25 цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулга ярилцлаганд нийслэлийн засаг даргаын орлогч төмөр төмөр оролцож байна. Өдрийн мэнд. За, баярлалаа. Тийм. Улс орны хэмжээнд давагдж байгаа нөхцөл байдал, цар тахлын үед давагдж байгаа хамгийн гол арга хэмжээнд бол мэдээж Улаанбаатар хотод өрнөж байгаа. За тэр дундаа Улаанбаатар хотын өвлийг давна гэдэг бол нэг том бэрхшээл байдаг. За энэ өвлийн тухайд бол өнгөрсөн үлдэлтэй харьцуулах дагарын бохирдол харьцангуй нэмэгдлээ гэдэг шүүмжлэл бол гэрэл хоолын бүс шидтэр завсдын өрөнчөр өрнж явах шиг байна мэдээж. Одоо энэ чиглэл тодорхой арга хэмжээнд авлаа, түншний үн хямдруулла гэдэг яг тодорхой авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар бас тодорхой мэдээлэлүүд өгөөд явах байлаа. За энэ жилийн хувьд бол мэдээж 2-3 онцгой шалтгаан байгаа маа. Цар тахалтай холбоотойгоор хүм болгоны гэртээ бай гэж бид нар уриалж, нөгөө талаараа гэртээ байх арга хэмжээнүүдийг онцгой комиссийн зүгээс авч байгаа. Тослом дэмжлэг үзүүлж байгаа. Тэгэхээр гэртээ хүм болгон байна гэдэг нь гэртээ дулаан байх учиртай. Гэр оролтын 220 мянган үрэх байгаа маа. Тэгэхээр энэ хүмүүс бол хүүхд нь хичээл сургууль байхгүй, хүүхдүүдээ дааруулж болохгүй, өөрсдөө ажил төрөлдөө явж болохгүй, гэрийн орой маягтай. Ингээ байж байгаа учраас галлагаа бол нэгээс хоёр дахин ингэсэн. Үндсэндээ 24 цагийн галлагаатай болж байна гэсэн үг юм байна. А орон сууцны амьдардаг хүмүүс бол мэдхгүй л дээ, тэр ойлгохгүй. Тэртээ тэргүй паар нь халаад байж байгаа учраас мэдхгүй гэсэн үг. Тэгэхээр 220 мянган үрэх хэвд бол төрүүлжлийн яг энэ үетэй харьцуулах юм бол хамгийн хүүтэндээ 3-9 үетэнд нийслэлийн Улаанбаатар хотын хэрэглээ 30,000 тонн байсан. Одоо нэг өдөрт. Өнөөдрийн байдлаар бол зарим үе 60,000 гар авчихсан. 50,000 гар гэдэг ингээд нэг хоёр дахин нэмэгдэх үйл явцуд ихсэж байгаа. Мэдээж энэ нь бол тодорхой хэмжээний одоо утааг ихсгэх одоо нэгдүгээр шалтгаан болж байгаа. А гэхдээ галлагаа хэдий ихвэсэн ч гэсэн төрүүлжлийнхаас бол ихсэж байгаа үзүүлэлт бол харагдахгүй байгаа. Бид нар бол шинжилгээ хийлгээд ингээд байнга явж байгаа. 7-7 хоногор энэ угарыг мэдрээд мэдрэгчээр суурь харуулаар одоо хэмжээд дээрээс мэрэгжлийн хяналтын байгууллага шинжилдэг. Мэдээж одоо энэ жилийн тухай засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний хүрээнд за түлшний үнийг хямдруулах гэдэг томоохон хөтөлбөр хэрэгжүүллээ. Үүнд мэдээж одоо тодорхой мөнгө зарцуулсан байж таар зөвхөн нийслэлийн хэмжээнд нийслэлийн гэр хорооллын шаардлага тавцаас төв тооцоонууд байгаа баг. А нөөцийн хувьд хэр хангалттай бас байгаа гэдэг. Нөөц бол энэ жилийн хувьд хангалттай байна. Төрүү жилийн сэтгэл зовоосан хамгийн хэцүү зүйл бол мэдээж түлшний нөөцийн асуудал байсан. Тэгээ нэг өдөр үйлдвэр тасалтгал юм бол Улаанбаатарын нэг иргэн түлшгүй хүүтэн онж одоо хөлтөх аюултал орохоор байлаа шүү дээ. Тэгэл яг л энэ нөөцтэйгээ өдрийн үйлдвэр нь уралдаж төрүүлжлийг барьж ирсэн. Тэгвэл энэ жил Монгол Улсын засгийн газар ерөнхий сайд тухайлбал зүү үйлдвэр гэж том үйлдвэрийг өчиж нээлээ. Энэ зүү үйлдвэр бол хамгийн сүүлийн тоног төхөөрөмжтэй 8 шугамтай маш олон давуу хүчин чадалтай ийм орчин үеийн үйлдвэр болж чадлаа. Тэгэхээр бол эхэлсэн байгаа. Тий. Одоогийн байдлаар 7 шугам нь явж байна. 8 дахь шугам нэр 7 хоногаас орж байгаа. Тэгэхээр зүү үйлдвэр одоо нэмэгдэж ийм том үйлдвэр баригдсанаар нийслэлчүүдийн нөөцний асуудал бол одоо ерөөс айхарх бас гал алдахгүй гэсэн үг. Дээрээс нь иргэжилээс одоо захийн 3 дүүрэг рүүгээ сайжулсан түвшин шахмал түвшийг хэрэгэлдэх болохгүй гэдээ зөриод ажиллаж байгаа. Мэдээж одоо худалдан авалтын эрэлт хэрэгцээ нэмэгдхийн хэрээр одоо түгээлтийн асуудал нэлээд болж ирсэн. За яг хүүтний үйлрэл эхлэх үеэр бас хөргөлцөхгүй байх гэдэг асуудал хэрэгсэн. Одоо бас тайван болох шиг боллоо гэдэг. Энэ талаар яаж хичнээн үйлчлүүд ажиллаж байгаа юм бэ? Ямар нөхцөлөөр ажиллаж байна? За төрүүлжлийн хувьд бол энэ жижиг ажил юм шиг мөртлөх яг амьдрал дээр аюу хэрэгтэй ажил байсан юм а. Нийслэлийн зүгээс цэгүүдийг нэмэх одоо шаардлагыг удаа дараа тавьж 5-7 төвш компанитайгаа хамтран ажиллаж 381 байсан цэгийг бид 689 болголоо. Үндсэндээ гэр хорооллын өндөрлөг цэгүүддээ бид 67 цэгийг нээсэн. Дээрээс нь бид наслагдмал 100 гаруй цэгийг нээчихлээ. Тэгээ энэ бол хүмүүс гэрээсээ гараад хамгийн ойрхон цэгээс түлшээ сайжулсан түлшээ авах юм боломжтой болж байна л гэсэн үг юм байна. Үндсэндээ бол хүнд байдаг шүү дээ. Ахмад настай хүмүүс тэр холоос нэг унаа такси тэрэг аваад л тийм ээ. Тэр түлш одоо түлш өөрөө үнгүй болчихлоо. 937 төгрөг. Тэгвэл нэг 5 шуудаа сайжулсан түлш авах гэж 50,000 төгрөгөөр такси эдэж байгаа. Үндсэндээ 5 шуудаа түлшнийхээ мөнгөөр такси өрж гэртээ хүргэдэг байсан гэсэн үг. Одоо бол энэ боломжууд энэ проблем харьцангуй багассан. Иргэдэд түлшний цэгүүдийг ойртуулсан. Энэ бол яг тэр тухайн дугаар хорооны иргэний амьдралд бол амар тусч байгаа гэж ингэж ойлгож байна. Нийслэлийн зүгээс сая энэ хүнд хэцүү үед 100,000 зорилттой бүлгийн өрхөд нэг нэг тонн одоо шахмал түлш өглөө, үнгүй өглөө. Энэ бол засгийн нийслэлийн засаг даргын А30 дугаар захирамжаар захирамж гаргасан. Тэгээд 100,000 одоо өрхийг бол нийгмийн халамжийн газраас бидэрт нэрийг гаргаж өгсөн. 240 оноос доош оноотой тийм ээ амьдралын боломж тааруу 100,000 өрхөд нэг тонн буюу 38
одоо шуудаа шахмалт төсөйг бид нэр өгсөн. Одоогийн байдлаар 90% өгчөөд байж. Үлдсэн хүмүүс нь одоо хараха авч амжааг байна. Энийг утахгүй бид нэр сар шинийн баяраас өмнө өгөж дуусгах нь. Энэ бол бас цар тахлын үед нийслээс хийж байгаа бод дэмжлэг болсон гэж ингэж ойлгож байна. Нөгөө цангалттай байгаа учраас одоо төрийн бас байгууллагууд улаан загал маач гэдэг юм уу сайн санаат залуучууд клубүүдний нэгдсэн хүмүүс нийлээд сайжруулсан шахмалт төсөйг худалдаж авъя гэж хүсэл тавьж байгаа. Тэр болгонд нөгж байгаа. Тэгэхээр 7 хоног 6 шуудаа гэж бид хатуу бодлого барьдаг байсан бол төсний нөө цангалттай болсон энэ жил учраас энэ болгоноор одоо бид нар дамжуулж иргэдтэй айл болох даалгуун дулаан байлгах гэдэг чинь ажиллаж байгаа гэж ойлгож байна. Мэдээж одоо өвлийн турш утааны агаарын бохирдлоос ангижрахын тулд бол зөвхөн түш ингээд тараагаад түш ямдруулаад амархац цагаад явж хитэн жилч явах л бахал да. Тэгээд мэдээж одоо үүний тулд орон сууцчлуулах гэдэг нэг том хөтөлбөр байгаа бүр засгийн газрын төвшөндөө ширсэн гол нөгөө цахилгааны үнийг бууруулах ямархуу байдлаар одоо цахилгааныг гэр хороолд илүү төлхөө хэрэглүүлэх вэ гэдэг чинь бас маш том бодлого болчиход байна л да. Энэ дээр бас үндэсний хорооноос бас зохион байгуулалттай ажлууд хийж байгаа гэдэг мэдээлэл өгчсэн. Ер нь явц ямар шүү багш. Утаанд бид нэр 700 гаруй тэрбум төгрөг зарцуулсан байна гэж сүүлийн 20 жил. Тэгээд 2-3 жилийн дотор өнөөдөр үр дүн гарал. Одоогийн хамгийн бодтой шийдэл бол яалчгүй сайжруулсан шахмал төлш мөн үгүйл мөн. А гэхдээ цаашдаа нийслэл хотын зүгээс юу бодож төлөвлөж байгаа гэхээр ерөөсөө дид үз дахин төлөвлөлтэй асуудал. Дээрээс нь гэр хорооллол руу инженерийн шугам шийдлийг төлхөө оруулах. Ерөөсөө энэ хамгийн төгс асуудал шүү дээ. Дээрээс нь 100 гаруй одоо уурын зүг цэцэрлэг сургууль гээд одоо нүүрс түлж байна. Нүүрс түлж байгаа. Тэгэх түүхийн нүүрс түлж байгаа. Тэгэхээр эдгээр уурын зүгнуудыг буулах, эхнээсээ буулгаа явж энэ цэцэрлэг сургууль энэ албан газруудыг төвийн шугамд холбох, дээрээс нь газар халах, захилгаанаар халах гэх олон төрлийн ажлуудыг хийж байгаа. Ингээд одоо ирэх жил энэ 2-3 жилдээ бол ямар нэгэн байдлаар дуурын зүхний тоог байхгүй болох ийм л зорилт тавьж байгаа. Энэ бол бас бодит твшилт болно гэж ойлгож байгаа. Дээрээс нь дид түвд байгуулад хэлсэн. Одоо жишээлбэл сэлб дид түв гэж тэнд маш олон айлууд одоо шугам инженерийн шугам шийдэлтэй болсон. Тэндээ халуун дулаа авсан аваад ингээд халаа сууж шин. Гэр хорооллол руу дид үтцийг сайжруулах. Энэ бол хамгийн төгс шийдэл. Бүх хүмүүсийг байшинд оруулж бид нар чадахгүй. Орон сууцчлуулж чадахгүй. Одоо жишээл дахин төлөвлөлттэй бол газрын дахин төлөвлөлтөөр худалдаж аваад байшин барилга барих хэтл иргэд маань зарим нь бол газраа өгөхгүй тохиолдлууд маш их байгаа шин. Нийслэлийн төсвүүдээр мөнгө суудаг. Энэ жил бол бид нар газар төлөвлөлтөн дээр 30 тэрбум төгрөг 21 он тавьсан байж байна. Тэгэхээр энэ мөнгөөр бид нар яах вэ гэхээр гэр ороолын иргэдийнхээ газрыг худалдаж аваад тэн дээр нь одоо орон сууцчлуулнаа л гэсэн үг. Орон сууцанд оруулнаа л гэсэн үг. Тэгэхээр зарим иргэд бол хэтэрхий өндөр үнэлдэг, зарим нь зөвшөөрдөггүй. Ингээд ийм асуудлууд их байдаг шүү. Гэтэ энийг бүгдийг нь одоо ямар нэгэн байдлаар зохицуулах. Дид үтчүүлэх одоо дид төвд байгуулах нэг томоохон төсөл хэрэгжиж байгаа. Юу нэг явцны юм шүү багш. Явж байгаа. Тий. Одоо шар ад дид төв, сэлэв дид төв гэдэг ингээд үйл ажиллагаанууд намжилттай явж байгаа. Бас олон улсын байгууллагуудтай харилцаж байгаа. Жишээлбэл тэр гэр ороолыг дахин төлөвлөх төсөл гэж байгаа шүү дээ. Тэр Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй. Тэр бол нэлээд бас амжилттай явж байна. Бас бас аргаар ингээд явж байгаа. Баярлалаа. Өнөөдрийн тодруулга ярилцлагын улмаас нийслэлийн засаг даргын орлогч Төмөр Төм оролцлоо.